ゆっくり 歩いた夕焼けの道しるべ 大きな手にしっかり 捕まっていた 耳に残るこの声を 覚えていたね 힐센 гэхдээ энэ сэнж биш, мууч биш, магадгүй жогом уу байна. Бүү үл тэнцэхгүй, тэнцэхгүй, юу гэсэн үг вэ? Ийм, ийм байна. Энэ нэлээ хоошин татчих байгаа учраас тий, хэцүүлтэй. Энэ болохгүй шүү дээ. Дараа нь бас нөгөө хүүхдүүд маань дарсна. Тэгэхээр энэ бас том алдаа болох. Ямар саяттай дууд болоод байгаа юм? Би үнэнээс ойлгохгүй. Тий. За тэгэхээр энэ удаагийнх дараа жил сайн билдэж чадаад ороод ирэх юм бас юм байх шүү. За. Баранжи 97 дугаартай цэнгүүжин. There is a reason why you've been to each other's life. When something has been to be, no one can deny in you or me. Эндээс нэр өөртөө ихтэлтэй орсон. Тэгээд рагу намайг дэмжээсэй гэж аа ихтэлтэй орсон чи рагу намайг дэмцсэн. Яа? Гихтээ. Чиний холын тембр тацгүй. Тэгээд бүгд ч тийм байна. Дэмжүүлэхгүй. Батраа тийм харагдгүй үзээр амжилт хүсэн юм шиг ятасан матас төв бичсэн. Тэгээд маань утга нь болохоор юм хар юм ойлцсон юм баан дээр юм хоёр том зүрхөөсөн. Нэг зүрх нь рагууд, нөгөө зүрх нь ариун над. Харин дошконд дөрөвсөн зүрх байгаагүй. Тэр яа би зүгээр юм хинглэлтэй юм байна басна та. Тэсэн чи яг манай ич ариун зүгээр тоглоо хийж байхдаа энэ том зүрх байгаагүй. Тэгээ жижиг нь ариун над дээр хилдэг. Харин дошконд зүрх байхгүй нь яа нэг дөрөвний шүүмжлэх магадгүйсэн чи яг ороод дошконд нэг шүүмж арааг намайг шүү чи тэнцлээ гэсэн. Тэгээ ариун надтаас намайг үлдсэн. Амт юм санаа уу дотчс тэгээ би гайхсан. Тэнцэхгүй юу гэсэн үг вэ? Тэгээ тэнцүүлээ. Чи тэгээ аюулгүй сан билдэж орч ирэх шүү заяа. За. Хоёр хэм бол Итаю яке но мичи сирбе. Окина тэ ни сикари цукма teita There is a reason why you've been to each other's life when something has been to be no one can deny in you or me and just then өөртөө ихтэлтэй орсон хилцэн гэхдээ энэ сэнж биш, мууч биш, магадгүй жогом уу байна. Бүү үл тэнцэхгүй, тэнцэхгүй, юу гэсэн үг вэ? Ийм, ийм байна. Энэ нэлээ хоошин татчих байгаа учраас тий, хэцүүлтэй. Энэ болохгүй шүү дээ. Дараа нь бас нөгөө хүүхдүүд маань дарсна. Тэгэхээр энэ бас том алдаа болох. Ямар саяттай дууд болоод байгаа юм? Би үнэнээс ойлгохгүй. Тий. За, тэгэхээр энэ удаагийнх дараа жил сайн билдэж чадаад ороод ирэх юм бас юм байх шүү. За. Рагу намайг дэмжээсэй гэж аа ихтэлтэй орсон чи рагу намайг дэмцсэн. Яа? Гихтээ. Чиний холын тембр тацгүй. Тэгээд бүгд ч тийм сатастай юм шигтэй. Батраа тийм харагдгүй үзээр юм амжилт хүсэн юм шиг ятасан матас төв бичсэн. Тэгээд маань утга нь болохоор юм хар юм ойлцсон юм баан дээр юм хоёр том зүрхөөсөн. Нэг зүрх нь рагууд, нөгөө зүрх нь ариун над. Харин дошконд дөрөвсөн зүрх байгаагүй. Тэр яа би зүгээр юм хинглэлтэй юм байна басна та. Тэсэн чи яг манай ич ариун зүгээр тоглоо хийж байхдаа энэ том зүрх нь рагууд тэгээ жижиг нь ариун над дээр хилдэг. Харин дошконд зүрх байхгүй юм яа нэг дөрөвний шүүмжлэх магадгүйсэн чи яг ороод дошконд нэг шүүмж арааг намайг шүү чи тэнцлээ гэсэн. Тэгээ ариун надтаас намайг үлдсэн. Амт юм санаа уу дотчс тэгээ би гайхсан. Бүү үл тэнцэхгүй, тэнцэхгүй, юу гэсэн үг вэ? Тэгээ тэнцүүлээ. Чи тэгээ аюулгүй сан билдэж орч ирэх шүү заяа. За.
хоёр их юм бол